За guys, юу цаана дараагийнхаа видеонд тавтамаар л. Тэгэхээр бүгдээрээ өнөөдөр эртний Монголын дахиад түүхээр аялцгаая. Энэ удаад The Journey of William of Rubruck to the Eastern Part of the World гэдэг тэмдэглэлийг хамтдаа уншицгаая. Энэ хүн юу гэхээр 1253-аас 55 оны хооронд 3 жилийн хугацаанд Алтан ордны улсаар дамжаад хар хором хотод очисон анхны Европ хүн. Тэгээ одоо бид нар бол missionary гэж хэлдэг те. Сайн мэдээ түгээгч. Есүс Христийн талаар сайн мэдээг түгээхээр хар хором руу очисон байгаа. Ганц юм нь юу гэхээр 9-р Луи хаанд бүх зүйлийг би тэмдэглэх болно. Тэгээ тань руу явуулж байна. Захиа маань урт байсан ч гэсэн та бити голоорой гэд. Бүх зүйлийг бичсэн байна. Монголчууд яаж хүнийг оршуулдаг, яаж гэрэлдэг, яаж амьдэрдэг, машин тэрэг нь ямар байдаг, гэр нь ямар байдаг, эмэгтэйчүүд нь ямар ингээд бүх юмыг дэлгэрэнгүй бичсэн байгаа. Тэгэхээр яг 1253-аас 55 оны үеийн монголчуудын аж амьдралыг баг кино шиг дүрсэлж болохоор үлдээсэн байгаа. Тэгээ энийг хамтдаа уншицгаая. За би англи хэл дээрээс дахиад орчуулга хийсэн. Тэгэхээр ганц хоёр алдаатай ойлгомжгүй үгнүүд орчуулгын явцад гарч ирсэн байж магадгүй. Гэтэ ямар ч байсан бүгдээ гол юм руу орцгоё. За оршил хэсэг. За энэ хүн бол Францын лам William Rubruck гэдэг хүн. Rubruck-ийн тэмдэглэл гэж монголчууд бол ерөөхдөө ярьдаг. Монголчуудын талаарх барууны анхны тэмдэглэлүүд дотроос хамгийн нарийн, хамгийн үн цэнтэйгээр бичсэн хүн бол энэ William Rubruck гэдэг хүн байгаа. Ромын пап болон одоо Монголын тухайн үеийн Бат хаан, Мөнх хааны хооронд бол харилцаа үүсчихсэн юм байлаа. Тэгээд яг тэр үед хар хором дээр бид нар ч одоо бүр юм шашны мэтгэлцээ хийсэн бүх шашны төлөөлөгч нарын суулгацаа хоорондоо ярилцаа сууж байхад яг тэр үед бол ойрхот орнууд болон Европын газар нутагт загалмайтны дайн болж байсан. Сонирхолтой юм болж байсан байж бид нар бол ямар ч байсан тухайн цаг үеэс бол тийм тодорхой хэмжээнд бас илүү өөр томоор харж шашнуудын хоорондын мөргөлдөөн хийх хүч бүгдийг нь хүлээн зөвшөөрч байжсэн байгаа. За тэгээд William Rubruck Орхон голын хөвөндөх Монгол улсын нийслэл Каракорумд очиж Тэнтхийн хааны ордонд айлчилсан анхны Европ хүн болжээ. За тэгэхээр бүгдээрээ тэмдэглэл рүү н орцгоё. За мэдээж тэмдэглэл нь очих замаа бас нэлээд нэлэрэнгүй ярьсан байгаа. За очоод юу болсноо ярьсан байгаа. За тэгээ буцах замаа ярьсан байгаа. 3 жилийн турш үргэлжлэсэн тэмдэглэл гэсэн. Бид Султай хотоос гарсны дараа 3 дахь өдөр татаруудтай таарсан бөгөөд би тэдний дунд очиход яг л өөр цаг үед шилжсэн мэт. Өөр ертөнцид орж ирсэн мэт надад санагдсан юм. Одоо би тэдний амьдралын хэм маяг, зан заншлыг өөрийн мэдих хэрээр тайлбарлая. Монголчуудын гэр ба тэдний тавилга хэрэгсэл. Тэдэнд байнгын сууц гэж үгүй. Хаашаа явхаач тэд урьдчилан мэддэггүй. Тэдэнд мөнхийн хот гэж үгүй. Ирээдүйд хаана урших талаар тэд ямар ч ойлголтгүй амьдардаг гэж. За энэ бол яг гаднаас ирсэн хүний үг байх. Би бас саяхны хүртэл монголчуудыг нүүдэлчид гэж боддог байсан. Тэгээд ингээд яг судлаач түүхч хүмүүстэй уулзаж авчихсан чинь бид нар чинь нүүдэлчин биш. Бид нар чинь бэлчээрийн аж ахуйтай хүмүүс юм байлаа. Тэр юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө өвлчөө гэж байгаа. Зуншлаг гэж газар байгаа. За магадгүй хаварчаа намарчаа гэж бас байгаа бах те. Ерөөсөө яг нэг хэсэг газрыг эзэмшээд тэр газраа л ингэж тойрч амьдардаг. Тэгэхээр монголчууд нэг тийм цыгаанууд шиг ор хоронгоо очих газаргүй тийм нэг юм ядуу зудруу ерөөсөж байгаагүй. Бид нар тодорхой газрыг иргэшээж тэнцэн амьдардаг байсан. Малаа дагуулад яачгүй дөрвөн үйлрэлтэй учраас хүүтрэх үед арай өөр үе, халуун болох үед арай өөр газар очиж амьдардаг байсан. Орчин үеийн хэлэх юм бол монголчууд бол дөрвөн виллатай байсан. Дөрвөн байртай, дөрвөн байрныхоо хооронд сэлгэж амьдардаг байсан гэсэн. Тэгэл болоо. За цаашаа уншвал монголчууд усгүй бэлчээрийг өвөлдөө ашигладаг. Учир нь тэнд цас их ундаг бөгөөд түүнийг усаар орлуулдаг. Тэдний унтдаг сууц нь тойрог модон хүрээтэй. Дээр нь жижиг дугуй бүгж мэт орой хийж, түүгээр улаан зуухны ам буюу янданг гаргаж, гадуур нь цагаан эсгийгээр бүрдэг. Заримдаа түүнийг шохоогоор, цагаан шавраар, эсвэл ясны нунтаг түрхэж цайруулдаг. Зарим үед хар өнгөтэй болгодог. Яндангийн эргэн тойронд өнгийн гоёл чимэглэл хээ угалц тэд зурдаг. Тэгэхээр энэ ч бас нэг ойлголттой. Монголчууд тэгэхээр сүүлийн ер нь нэг 100 жилийн хугацаанд хийж байгаа монгол кинонуудыг харах юм бол ер нь л нэг юм бор, ядарсан, зутарсан, хар гэртэй, нэг ганц хоёр ямаатай, нэг маш хүнд амьдралтай байсан шиг харуулдаг. Яг 1254 оны үе, 53-54 оны үеийг бид нар одоо харж байна шүү дээ. Тэр үед бол бүр монгол гэрээ тойруулж шохоогоор буддаг, цагаан шавраар бүр бүрдэг, эсвэл ясны нунтаг түрхэж, цайруулж, цав цагаан болгодог байсан байна. Тэгэхээр монгол гэр бол ерөөсөө л алс холоос цав цагаан гэр харагддаг байсан. Бид нар тийм ядруу, зүдрүү, бараан, хар байгаагүй. Гэхдээ тодорхой нөхцлүүдэд хар өнгөтэй болгодог байжээ гэж. Гэрийн үдэнд мөн гоёлын хатгамалтай эсхийг үлгдэг. Орох хаалганы өмнө янз бүрийн хээтэй өнгийн эсхийг үлгэнэ. Тэд эсхийг өнгөөр болон утсаар даруулан хатгамал хий, мод, усан үзмийн мод, шувуу, амьтдын дүрсийг уралдаг. Тэр ер нь хүннэг үеийн булснаас эхлээл харгал юм бол монголчуудын идэл хэрэглээлтэй бүх зүйл нь дандаа амьтны шинж чанартай. Одоо та анзаарсан бол миний хурмын дээр өмссөн байсан юм цагаан малгай байсан шүү дээ. Харцаг малгай, Чингис малгай гэж хэлдэг те. Тэр бол бүр яг шонхрын хоёр далавч тэгээд ингээд сүүлнэ, шилвч хэсэг нь яг сүүл шиг. Тэр ингээд хойдлоос нь харах юм бол ингээд хоёр далавчин зүсэж орж ирээд хойно юм шилвчтэй. Тэгээд монголчуудын дайны стратегиудыг харах юм бол ерөөсөө л дандаа амьтдыгаа дуурайж хийдэг. Амьтдаас маш их сэтэл авдаг. Шуудыгаа ажаа сууж идэг, чоныг аждаг те.
Өөрөсө байгаль ихтлгийтэйгээ маш ойрхон байсан учраас бүх юм дандаа байгалийн амьтдын дүрстэй. Тийм байсан баг. Эдгээр сууц нь маш том байдаг. За одоо эндээс сонирхолтой юм гарч ирж байна шүү. Монголчууд маань ерөөсөө нэг тийм хитгэн жижиг хаантай гэрт амьдардаг биш. Эдгээр сууц нь маш том байдаг. Зарим нь өргөнөөрөө 30 фут, ойролцоогоор 9 метрийн урттай. Би өөрийн биеэр нэг тэрэгний дугуун мөрний хоорондын зай 20 фут болохыг хэмтсэн гэж. 20 фут гэдэг чинь бараг 6 метр орчим. Гэрийг тэрэгэн дээр тавихад хоёр талаар бүгд 5 фут гаруй илүү зай гардаг. Тэгэхээр том тэрэгэн дээр гэрээ дээр нь тавихад хоёр талд нь дахиад 1.5 метрийн зай гарч ирдэг гэсэн. Одоо үстэй. Тийм том тэрэгэн дээр Монгол гэрээ тавьж явдаг. Гэхдээ энэ нь зөвхөн одоо энэ дээр яг зөвхөн хаадууд нь ийм байсан гэж хэлэхгүй, ийм тэргүүд нэлээд олон таарсан юм шүү. William Rubrukтэй тийм. Би өөрийн нүдээр нэг гэрийг 22 үхэр чирж явааг харсан. Тэрэгний өргөний дагуу 11 үхэр. Тэрний урд дахиад 11 үхэр байсан. Тэрэгний тэнхлэг нь усан онгоцны далбааны шон шиг зузаан бөгөөд нэг хүн тэр гэрийн үүдэн зогсон үхрийг жолоодож байв. Яг тэр үед төсөөлөх юм бол ерөөсөн Монгол хүн явж байна. Тэгээ Монгол айл явж байна. Монгол айл нүүж байна. Тэгж сүртэй харагддаг байсан байх нь. Мөн тэд нарийн модон мөчрийг сүлжиж дөрвөлжин хайрцаг хийдэг. Үүний дээрээс ястмэлхийн хуйг мэт бөөрийнхи бүрхүүл тавьж урд талд нь жижиг хаалга гаргадаг. Дараа нь үүнийг хар эсгийгээр бүрж түүн дотор тос эсвэл хоньны сүг түрхнэ. Ингэснээр бороо нэвтэрдэггүй болно. Үүнийг мөн хатгамал чимэглэлээр их гойдог. Ийм хайрцагт тэд хүнжил эд хөрөнгөө хийж тэмээн тэрэгний дээр өндөрт бэхэлдэг тул гол мөрөн гатлахад нь орохгүй. Ийм хайрцгийг тэрэгнээс хизээж тэд буулгадаггүй. Тэр одоо биднийхээ бол авдар гэсэн үг. Гэтэ авдрыг яг яаж хийдэг бүх юм дэлгэнгүү тайлбарсан байна. Тэгээ гол нь хар эсгийгээр бүрж хийсэн байдаг гэж байна авдрыг те. Яг сүүлийн үед ингээ мотор хийгээд дэрний юм зурдаг болсон баг. Гэтэ яг 13 дугаар зууны үед бол тийм байсан байна. Гэрээ барихтаа тэд үүдийг өмнө зүг рүү харуулж хоёр талаар ачааны тэргээ хагас чулуу шидхийн хэртэй зайтай байрлуулдаг. Ингэснээр гэр нь хоёр тэрэгний игнэний дунд яг хан мэт байрлана гэж. Одоо ингээ та төсөөлөж байгаа л үү. Яг Монгол гэрийн хойморт суугаад ингээ урд зүгийг хаалгаараа ингээ хаалган онгорхоо хараа байж байгааг. Бүсгүйчүүд өөрсдийн гоёмсог ачааны тэргийг хийдэг бөгөөд би хэрхэн хийдгийг зургаар үзүүлж чадхал бол танд харуулсан. Нэг чинэлэг Монгол эсвэл татар хүн нэгээс 200 хүртэл ийм тэрэгтэй байдаг. What? Нэг чинэлэг Монгол эсвэл татар хүн, чинэлэг Монгол хүн нэгээс 200 хүртэл ийм тэрэгтэй байсан гэж. Нэгээс 200 орчим тэрэгтэй. Damn. Маш их хэмжээний авж явах зүйлтэй байсан гэсэн үг байна те. Бид нар ч бас нэг бодлоо ингээд монголчууд маань ингээд хоосон ирээл хоосон буцдаг хорвоо ертөнцийн мөн чанарыг ойлгосон нэг амар тийм материалын зүйлд хорогдоод байдаггүйгээд бас нэг би бодох гээд байлаа энэ зунаас. Тэгээ энийг харсан чинь нэгээс 200 хүртэл ийм тэрэгтэй байсан. Нэг чинэлэг айлын эмэгтэйчүүд нь. Батхаанд 26 эхнэр байсан бөгөөд эхнэр бүр өөрийн гэсэн том гэртэй. Түүнээс гадна туслах эмэгтэйчүүдийн сууц болох жижиг гэрүүд байдаг. Эдгээр том гэр бүрийн хажууд 200 орчим тэрэг дагалддаг. Тэгэхээр Батхан маань 26 эхнэртэй, эхнэр болгон том гэртэй, том гэр болгон нь дахиад 200 орчим ийм жижиг тэрэгтэй. Нийт бодоод үзэхээр Батханы эхнэрүүд 5200 тэрэгтэй байжээ. Зөвхөн Алтан ордны улсын Батхан. Гэрээ барихтаа анхны эхнэр баруун зүгт, дараагийн эхнэрүүд Эренбийн дагуу байрлана. Хамгийн сүүлчийн эхнэрийн гэр зүүн зүгт байрлана. Нэг эхнэрийн гэрээс нөгөөх рүү чулуу шидхийн зайтай байдаг. Одоо тэгэхээр ялангуяа Батханы нэг эхнэр болгон 200 орчим өөрийн гэсэн тэрэгтэй байжээ гэж. 200 машинтай байсан байх нь шүү дээ. Гэрийг байрлуулахад үүдийг өмнө зүг рүү харуулж, гэрийн эзний орыг хойд талд байрлуул. За яг одоогийн бидний хэм маягаар явж байна. Эмэгтэйчүүдийн тал бол үргэлж зүүн буюу дорнод тал юм. Эзний орон дээр суусан хүний зүүн гар талаа гэсэн. Эрэгтэйчүүдийн тал нь үргэлж баруун буюу өрн тал гэж үздэг. Гэрт орж ирж буй эр хүн ном зэвсгээ эмэгтэйчүүдийн тал хизэж өлөгдөггүй. Тэгэхээр эрэгтэй хүн та дугаас ойлгож байгаа хэ орж ирлээ мэдээж баруун талаар эхлээд орж ирж суудаг. Зүүн талд бол галтоогоогоо энд эмэгтэй хүний суудал байгаа. За эрэгтэй хүн гэрийн эзэн хоймортоо сууж байна. За энүүгээр ах дүүнэр суугаад тэгээд гаднаас орж ирсэн бол үүдээр орж ирж суудаг те. Монголчуудын нийгмийн ба шашны зан үйл баяр ёслолын талаар. Эзний орны дээгүүр үргэлж эсхий дүрстэй бяцхан хүүхэлтэй байрлана. Түүнийг эзний ах дүү гэж нэрлэдэг. Эмэгтэй эзний орны дэргэд бас нэг ижилхэн дүрс байдаг бөгөөд түүнтэй адилхан эзэгтэй ах дүү гэж нэрлэдэг.
тэд ханан дээр бэхлэгдсэн байдаг. Харин тэдний дунд арай өндөрт нэг төрхөн урт дүрс байдаг гэдэг нь гэрийн хамгаалагч сүнс гэж үздэг. За би яг энийг сайн өөрөө би яг нөгөө гэрт өсөөгүй гэрт амьдардаг учраас мэдэхгүй манайхан доор комментээр бичиж өгөөрэй. Гэрийн хамгаалагч сахиус гэж бол би сонсч байсан. Одоо бид нар чинь нөгөө жоохон хүүхдийг уйлахаас хамгаалаад дээр нэг үнэг хайчилдаг шүү дээ эсхийгээр. Тэр шиг нэг юм хүн хайчилдаг санагдаад байгаа юм. Жижигхэн хүний хэлбэртэй. Тэд хамтдаа ундаан барих үедээ эхлээд эзний толгой дээгүүр байрлах дүрс рүү баг зэрэг ундаа цацаж дараа нь бусад дүрс рүү дараалалаар нь цацдаг. За тэгэхээр яалч хүний хоол унтныхаа дээжийг гэрийнхаа сахиусуудад эхлээд өргөдөг байсан байх нь шүү дээ. Одоо орчин үед бол бид нар чинь өглөө болгон бидний имэнэр чи одоо ингээ сүүнийхаа дээжийг өргөдөг те. Тэгэхэд бол яг энэ үед бол хоол ундаа барих болгондоо гэрийнхаа сахиус руу жоохон жоохныг цацдаг байсан гэж. Дараа нь нэг үйлчлэгч гэрээс ундаатай хундаг барин гарч өмнө зүг рүү 3 та цацгатаа өвдөг нугалж галыг хүндтгэв. Дараа нь зүүн зүг рүү агаарыг, баруун зүг рүү усыг, хойд зүг рүү үхэгсдийг хүндтгэхийн тулд цацдаг. Ямар гоё юм бэ те. Дөрвөн зүг рүү одоо болохоор бид нар чинь ингээд сүүгээ өргөдөг штэ те. Тэгэхэд ундаатай хундгаа барьж гараад хоол болгон дээрээ гараад өмнө зүг рүү 3 та цацал өргөхдөө өвдгөө нугалж гэж шүү. Би бас нэг айгүй сонирхолтой анзаарсан юм. Казахстан, Кыргызстанд залуучууд нь ахмад хүндээ ингээд ёслохдоо хагас өвдгөө ингээд нугалж сууж байгаад ингэж цээжин дээрээ гараад тавьж ёслолт юм байлээ. Одоо бид нар ингээд Чингис хааны хөшөөн дээр ч юм ингээд очиход Чингис хааны музейд дээр ингээд заавал ингэж ёслох хэрэгтэй гэж зааж өгдөг шүү. Яг бидний баруун талын энэ Төв Азийн баруун талаар амьдардаг Киргиз, Казак те тэр талын хүмүүсүүд маань яг ингэж ёслолт юм байлээ. Тэгэхээр миний бодлоор яг монголчуудын маань ингээд яг нэг юм ёслох хэм маяг дээр бид нар яг ингэж ёслох хэвтэй юм уу? Яг яаж ёслох хэвтэй гараа яг ингэж андууд барьд юм уу гэл ингээд жоохон тодорхой мэдгүй шүү дээ. Тэгэхээр ямар ч байсан өвдгөө нугалж доошоогоо суудаг байсан байх нь шүү дээ. Урагшаагаа ингэж бүхий хэсэг нь бол энэ дэр бичигдээгүй. Ямар ч байсан өвдгөө нугалдаг гэж. За галыг хүндэтгэж урагшаагаа, зүүн зүг рүү агаарыг хүндэт, баруун зүг рүү усыг хүндэтгэж, хойд зүг рүү үхэгсдийг хүндэтгэж цацлаа өргөдөг байжээ. Эзэн хундагаа авч уухын өмнө эхлээд газарт баг зэргийг асгадаг. Хэрвээ тэр морьтой сууж ууж байгаа бол эхлээд морины дил эсвэл хүзүүн дээр баг зэргийг асгадаг. Ерөөсө зүгээр идэхгүй шүү дээ. Одоо ингээд бид нар Christian хүмүүсийг хараад идэх болгоныхоо өмнө залбираал те. Бурхан минь хоолыг өгсөнд баярлаа. Амен гэл ингээд бүгдээрээ залбирж байгааг хараад ингээд гэл бид нар бас нэг тэгдэж шүү дээ те. Тэгэхэд монголчууд маань ингэж гоё газар дэлхийг хүндэтгдэг байсан юм шүү дээ. Хоол идэхийнхээ өмнө газартаа жоох ингээд бас амсуулж шүү дээ те. Эдэнийхээ дэжиг өргөн. Морьтой явах юм бол үргэлж морьныхоо дэлэнд юм уу, морьныхоо хүзүүн дээр баг зэргийг асгана. Дараа нь үйлчлэгч дөрвөн зүг рүү цацсныхаа дараа гэртээ орж ирэхэд хоёр үйлчлэгч эзэнд болон түүний дэргэд суусан эхнэрт зориулан хоёр хундаг тавхтаа идэ барьж ирнэ. Тэгэхээр энэ бүр үйлчлэгчтэй болоо явчлаа. Одоо би энэ чинь гэрийн эзэгтэй маань гараад өргөд байгаа юм болоо гэж бодсон чинь тэр нэг айлч үйлчлэгчтэй байна шүү дээ. Тэгээ үйлчлэгч нь одоо аав ээж хоёрт хойно хоёр хундаг тавхтаа ундаа барьж ирдэг гэж. Тавхтаа хоол барьж ирэх нь хоёр хундаг барьж ирдэг юм байна. Тэгээ айгүй сонирхолтой нь одоо би Чингисийн музей үзэж байхад бас нэг юм бүр ингээд appreciate хиймээр талархмаар те бүр ингээд гайхмаар бүр ингээд бахархмаар нэг зүйл нь юу байсан бэ гэхээр Монгол улс бол хаан гэдэг хүн хос 2 см байсан гэж. Тэр бас та гайхалтай. Хизээч хаан хүн ганцаараа ингэж алцааж ингэж багаварлаж суудаг, үргэлж хатантайгаа суудаг. Хаан хат хоёр үргэлж цуг суудаг. Тэгэхээр тэр бол янз юм байна. Хэрвээ эзэнд олон эхнэр байвал тухайн өдөр шөнө хамт байсан эхнэр нь эзний хажууд суун. Бусад эхнэрүүд тэр өдөр түүний гэрт ирж ундаа ууд хурал цуглаан хийдэг. Бөгөөд тэр өдөр ордонд ирсэн бэлэг сэлтийг тэр эхнэрийн санд хадгална гэж. Тэр нэг юм харилцан хүндлэлцэл байгаад байна эхнэрүүдийн хооронд. Угаасаа энэ дүрм журмынхаа дагуу явдаг. Гэрийн үүдэнд сүү эсвэл өөр ундаагаар дүүргэсэн арьсан уут мөн хундаг тавцан байрлуулдаг. Тэгэхээр гэрийн үүдний хэсэгт за сүү тавих нь байна. Арьсан уутан дотор байгаа ундаа гэдэг нь бол мэдээж айраг бах. За тэгээд хундаг тавцан байрлуулж өгдөг. Өвөлдөө тэд будаа тариа зүгийн балаар тунхлаг дарс мэт амттай ундаа хийдэг бөгөөд алс холын нутгаас жинхэнэ дарсч бүр авчирж уудаг. Харин зундаа зөвхөн айраг гих ундааг уудаг. За тэгэхээр өвөлдөө бол будаагаар дарс хийж уuna. За одоо будааны дарс гэхээр саке явах уу, маколи явах уу, солонгос, Японыхоор бол те. За тариагаар дарс хийж уuna гэдэг чинь одоо пив гэсэн үг те. Зүгийн бал дарж бас дарс суулгаж уuna. За зундаа бол айргаа уудаг гэсэн байна. Гэрийн үүдний өмнө талд үргэлж айраг байдаг бөгөөд түүний хажууд гитарчин гитартайгаа зогсно. За гитарчин гэдэг нь энэ орчуулгын алдаа гэж магадгүй. Энэ бол зөв морин ууртай хүн ч юм уу, босоо ятгатай хүн байж болно, те ятгатай байж хүн байж болно. Гитар гэхийг бодоход морин уурл юм шиг л байна л да. Тэгэхээр гэрийн өмнө талд бол үргэлж айраг байдаг, түүний хажууд гитарчин, морин хуурчин маань байдаг байсан байх нь байна. Бидний мэдих lute vel гэх мэт гитарын төрлийн хөгжим эднийд би бараг харсангүй. Харин манайд танил биш, маш олон төрлийн хөгжмнүүд байлаа. За тэгэхээр Чингисийн музейд бол байсан, босоо ятга гэж байсан байгаа. Одоо бид нар чинь нөгөө ятга тоглож байгаа гэдэг нь урт тавьж байгаад ингээд эмгтээчүүд гоё тоглодог шүү дээ. Одоо нөгөө сахиусны нэгэр ингэж тоглодог шиг. Тэгээд морин уурга. Ер нь маш олон төрлийн гоё хөгжимтэй. Тэгэхээр дээр үеийн би ингээд найр цэнгэнийг бодохоор аюулгүй олон төрлийн дууралттай байсан юм шиг байна. Одоо бид нар ингээд яг зөвхөн морин уурн дээр л ингээд байх юм болов гэж бодохоор үгүй.
ятга, янз бүрийн дууралтууд бас байсан байгаа тийм. Эзэн уух гэж эхлэмэгц нэг үйлчлэгч чанга дуугаар хаа хэмээн хашгирч гитарчин гитараа хөгжилтэй наргагүй тоглоно гэж. Эхнэр хийж буй үедээ тэд бүгд алга ташиж, морин хуурын аялгаугаар бүжиглэх бөгөөд ирчүүд нь эзний өмнө, эмс хатад нь эзэгтэн өмнө бүжиглэн. Эзэн ууж дуусмагц үйлчлэгч өмнөхийн адил хашгирч, морин хуурчин тоглолтоо зогсов. Дараа нь бүгд тойрон ээлжилж уу. Заримдаа үнэхээр ичмээр шуналтайгаар уралдан уудагч тохиолдол бий. Дараачаараа ир им ялгалгүй ууж, заримдаа бүр эвгүүцэн бөгөөд шуналтайгаар сорж уухтаа бие биетэйгээ уралддаг. За одоо хэр их том аягаар хул аягаар хэр их уухаа үзэл ингээл тэ сохол махал руугаа ингээл асгаал уугаал тэгэл хөгжим тоглоол. Тэгэл яг барайл уух үед нь хөгжим дуграал тэ. Тэгэл уугаал 50 гут нь хөгжим багсаал хоорондоо юм яриад. Ер нь бол төсөөлөгч гинэ үү. Монгол гэрт юм найр маяр хийж үзсэн, орж үзсэн ер нь гоё юм бол. За монголчуудын хоол хүнсний тухай. Тэдний хоол ундны талаар мэдэхэд тэд өвчнөөр үгсэн байсан ч ялгалгүй бүх малын махыг иддэг. Ийм их сүрэг малтай газар үхэлгүй өнгөрөх нь бас үгүй. За тэгэхээр хөлдөж үхэж болж чинь те ямар нэгэн байдлаар мал нь үхэх юм бол ерөөсөө тэр махыг голохгүй иддэг байсан юм байна. Гэсэн ч 100 цаг нь айраг. Өөрөөр хэлбэл гүүний сүгээр найрсан ундаа. Үүнээс өөр хоол гэж бараг үгүй. Тэр 100 бол зөвхөн айраг уудаг байсан байна шүү те. Ерөөсөө бүр битүү мацаг ураастай. Хэрэв үхэр эсвэл адуу үхвэл махыг нь уртааш нарийн зүсч салхи наранд өлгөж хатаана. Тэгэхэд тэр дороо давж хэрэглэлгүйгээр өмхийн үнэргүйгээр хатдаг. Борц. Адууны гидсээр тэд гахааныхаас илүү амттай хям хийж шин татаалаар нь идэнэ. Каз. Бид нар одоо нэг казакуудын казыг мэдгүй л үү те идэж үзсэн баг. Тэгэхээр одоо нэг юм бид нар ингээд яг орчин үеийн зургаараа хараад за энэ бол Монгол уунаа чи казакууд байна. Уунаа чи Тажикстан, Киргизстан, Узбек те казакын талаар яриад байсан гэх юм бол guys энэ чинь 1253, 54, 55 хар хором хот Монгол улсын нийслэл байсан. Өгөөдөө хааны дараагийн үе, Мөнх хааны үе, Алтан ордны улсын Бат хааны үе маш том газар нутаг тэр чигтээ Монгол байгаа шүү. Тэ? Яг тэр өнцгөөс нь харж бодоорой. Бидний соёл биш гэж болохгүй. Бид нар каз иддэг байсан. Үлдсэн махаа өвлийн нөөцөлгөөнд хадгална. За тэгэхээр 100 бол ерөөсөө зөвхөн айргаа угаал ямар нэгэн байдлаар бидний мал маань үхэх юм бол ерөөсөө борц болгочдөг байсан бохно ш тэ. Үхрийн ширээр тэд асар том сав уут хийж утаанд гоёмсгоор хатаадаг. Морин адууны арын хэсгийн ширээр хамгийн гоёмсог гутлыг хийдэг. Нэг хоньны махаар 50 бүр 100 хүртэл хоол хийж өгч чаддаг. Учир нь тэд махыг нь давс усаар сийрүүлэн тавг дээр маш нарийн хэрчиг ямар ч соус хэрэглэлгүйгээр иддэг. Дараа нь тусгай зориултын хутганы үзүүрээр эсвэл сэрээ төстэй багцтайгаар яг л чансан лир алин мэдхтэй хэрэгэлдэг шиг зочдын тоонд тааруулж тойрон зогсогч бүрд 1-2 балгаан өгнө. Үүнээс өмнө хоньны махыг зооглохын үед эзэн өөртөө таалагдсныг нь төрүүлж авна. Бас хэрв тэр хэн нэгэнд тусгай хэсгийг өгвөл уг зүйлийг хүлээж авсан хүн өөрөө л идэх ёстой гэсэн ёс бий. Тийштэй. Ялч бас одоо ч хിവэрэ шүү. Хэрвээ өвөө надад нэг тодорхой хэсгийн мах төсөөд өгөх юм бол би тэрийг өөр хүнд ингээд өгчих юм бол би идмээргүй байна, би дурггүй байна гэсэн ёс болчих шүү дээ. Тэр өгж байгааг нь харин баярлааг хоёр гараараа тосч аваад идэн шүү дээ. Хэрвээ бүгдийг нь идэж чадахгүй бол хамт авч явна. Хоол үлдээхгүй. Айлд орж ирчээд гарахтаа хоол үлдээж явахгүй, хоол авч яв. Эсвэл дэрэгдэн зарц байвал түүнд өгч хадгалуулна. Үгүй бол каптаргаг хэмээх дөрвөлжин уутандаа хийж тавина. Энэ уутанд тэд завгуудээ сайн мэрж амжаагүй ясыг хүртэл хийж. Дараа нь 50 мэрж дуусгахын тулд юу ч хоосон алдахгүй хадгалж явдаг. Одоо ингээ яг энийг уншсан чинь өвөөгөөгийн дайгүйх санчлаа. Манай өвөө бүр ингээд ясыг үнэхээр яалцсан мүлждэг. Юу ч үлдээхгүй мүлждэг. Тэгэхээр энэ бас ингээд нэг монголчуудын ёс байсан л да. Яснаас бүр юу ч үлдээхгүй мүлждэг байсан гэж байна шүү дээ энд. Тэр бүр ингээд жоох махтай үлдээх юм бол хадгалж байгаа дараа нь мүлжиж дуусгадаг байсан гэж. Тэр нэг бодлын маш аригч, хямгач те. Юу ч юусаа хайдаггүй. Тэгээд амьдралд айгүй хайртай. Бүжиглэж дуулж цэнгэж чаддаг. Зундаа юусаа юу ч мах иддэггүй. Зөвхөн айраг уудаг. Гэ хэлсэн ч бүр айраг уумар санагчлаа ёо. Айрагч бас гоё шүү. За, монголчуудын ундаа болох айраг. Яг ярьжсэн ч айраг руу орж байна. Окей. Айраг өөрөөр хэлбэл гүүний сүг тэд ийн үйлдэн. Газарт гадас шааж, урт улсыг тэлэн татаж бэхлэн. Тэгээд 3 дахь цаг орчим болоход саах гэж буй гүүний унгыг тэр олсонд уйж орхино. Эхийн гуйлан дээр унг нь хажууд байх тул саалгахад сүрхий тайван байд. Хэрвээ нэг нь хит догшин байвал эр хүн унганд нь баг зэрэг шимүүлж тайвшруулад унгаа авч зайлуулангуудаа саадаг хүн даруй орлон суув. За энэ одоо гүү саадаг процессыг хэлж байна те. Ингэж их хэмжээний сүү хураасны дараа шинхэн байгаа цагт нь үнэний сүү шиг сайхан амттай. Том ширэн сав буюу тулган яа саам амтагдах энэ амд бүр. Самч бүр юм айгүй гоё жиг юм сахартай юм шиг айгүй гоё штэ. За тэрийг том ширэн сав буюу тулгасан савнд хийж түүнийг тусгай зориултын модоор бүлнэ. Тэр мод нь доод үзүүрээрээ хүний толгой шиг бүдүүн.
дотроо хөндөй байна. Иймэр ширүүн бүлэхэд айрыг шин дарс адил хөөсөрч исэж эхэлнэ. Тэд цөцгийг нь хөөж гаргах хүртэл тасралтгүй бүлнэ. Дараа нь амсаж үзээд зөөлөн халимаг амт орж ирмэгцэн нуун. Энэ нь өндөр үнэлэмжгүй дарстай төстөөч хорсголонтой мэдрэмж төрүүлж ууж дуусаад аманд нь сүүний амтагдал үлдээдэг. Дотор хүнийг эрхэндээ байлдан хөвгөлтэй болгодог бөгөөд сул дорой толгойг амархан мансууртал мансуургана. Шээхийг ч ихэд хөдөлгөнө. Тэр ямар ч байсан жоохон дотор тамиртай хүн байх юм бол айгүй хөвгөлтэй болж эхэлдэг байсан гэж байна. За сул дорой хүн бол тэгээд ерөөсөө тасарчдаг байсан. Батхаанд өдрөөр хүрэх алсад өдрийн жим явдалтай газар 30 хүн айл байдаг. Эдгээрийн хүн бүр өдөр бүр 100 гүний ийм айргийг хаанд илгээх тул өдөр бүр нийлээд 3,000 гүний айраг түүнд очдог. Бусдад хүргэгдэх цагаан сүг энд ерөөсч тооцсонгүй. Сир тариачид ургацынхаа 3/1-ийг өгдөг шиг. Эдгээр буюу татаарууд эцдийнхээ орд руу 3 дахь өдрийн саасан айргаа хүргэх ёстой байв. Үхрийн сүтээ бол тэд эхлээд цөцгийг нь туйлж авна. Дараа нь бүрэн ширэгтэл нь буцалгаж түүний дараа тусгайлан хадгалдаг хоньны ходоотонд хийж дарна. Давс хийдэггүй. Учир нь удаан буслахсан тул ерөөсөө ч мууддаггүй. Үүнийг өвөлдөө хадгална. Цөцгийг туйлсны дараа үлдсэн сүг аль болох хэсгэж буцалгана. Тэгэхэд ээдэж тэр ээдмийг наранд хатуу болтол нь хатаана. Тэр нь төмрийн шаар шиг л хатуу болно. Дараа нь өвлийн нөөцөд уутанд хийж хадгална. Өвөлдөө сүү гарахгүй хүрэх юм бол тэд грут гэж нэрлэдэг эсгэлэн ээдмээ ширэнд хийж дээрэс нь ус нэмж хүчтэй бүлээн усанд бүрэн уусгаж хэрэглэнэ. Тэр ус нь эсгэлэн болдог бөгөөд үүнийг сүүний оронд уудаг. Тэд хизээч цэвэр усыг шууд уухыг цээрлдэг. Вау. Тэгэхээр монголчууд ерөөсөө цэвэр ус уудаггүй байсан юм ба штэ. Би ямар ч үсэн голын усанд орж болохгүй. Гол гэдэг бол энэ дэлхийн судас те. Энэ амны урсгал урсж чинь гэж үздэг. Голын усанд орж болохгүй. Голын уснаас яг ус очиж аваад, хутгаж аваад хэрглэж болдог. Гэтэ хизээж голын усаар бие угааж ус хувцас угааж болдоггүй гэж сонсч байсан. Гэтэ би ус уудаггүй гэдгийг бол анх удаа сонсч байна. Монгол хүмүүс хизээж ус уудаг байгаагүй. Зөвхөн дандаа малынхаа сүг цагаан эдэнээс гарч ирсэн энэ шингэнүүдийг хэрэглэдэг байсан байна шүү дээ. За сая бол эдэм тарагны талаар ярьж байгаа шиг байна те. Дандаа сүг цагаан эдэний талаар ярьж байна. Окей, ер нь бол стил яг одоо цагт ч гэсэн монголчуудын байгаа зүйл байна. Гэтэ нэг сонирхолтой юм санагчлаа. Дараа 100 хэрвээ би юу ч идэхгүйгээр зөвхөн айраг уул яг бол. Цагаан эдэнгээ зөвхөн айраг ууж амьдрч үзвэл би бол өстө үнэхээр өөрийгөө цэвэрлэх бах те. Яаж ч энэ өвлийн хуримтлуулсан утаа, тоос, тортог, бухимдал, стресс энэ бүх юмыг зүгээр нам цэвэрлэх бах те. Цагаан эдэгээр. За монголчуудын хүнсэнд хэрэгэлдэг амьтад. Guys, хэр сонирхолтой байна. Хэрвээ сонирхолтой бол яг одоо мартаагүй дээрээ subscribe дарчих. Тэгээд энэ видеог яг одоо лайк дарчаарай. За бүгд үргэлжлүүлцгээе. Их ноёд өмнө зүгт суйртай суурин газруудтай. Тэндээс нь өвөлдөө тарих тариа гурил ирдэг. Ядуус нь хонио үслэг идээр арилжаалан ийм хоол хүнсээ олж авдаг. Тэгэхээр ядуу хүмүүс нь хонио зараад эсвэл үслэг ид магадгүй ангийн идүүдээ арилжаалж солилцоод хоол хүнс авдаг байсан бахна. Тэрний юу ихээр дандаа тариа гурил цааш худалдаж авдаг байсан байна те. Тэгэхээр зөвхөн мал аж ахуйтай тарилан байхгүй биш, тариа гурил хэрэгэлдэг байсан. Сольж дандаа худалдаж авдаг байсан ч юмнууд байна те. Бид нар бас өмнө нь Өгөөдөө хааны зуны ордонд очисон влог байгаа. Хэрвээ та магадгүй үзэх хүсэх юм бол дээр дараад бас үзэж болно. Боолууд бол бохирдсон усаар гүзээгээ дүүргээд сэтгэл хангалуун суу. За одоо нэг сонирхолтой зүйл байгаа даа. Саяхан би бас миний нэг контент дээр нэг хүн тэгэрсэн. Монголчууд боолтой байгаагүй, монголчууд зарцтай байсан гэж. Тэгэхээр магадгүй орчуулгын алтай байж магадгүй. Ямар ч байсан бид нар тийм зарц шивгчин хүмүүстэй байсан байна. А тэгээ тэр хүмүүс нь юу гэхээр бохир ус уугаал баг гидсэн дүүрэл явж идэг байсан гэж утсан биш үү? Тэд хулган барьж иддэг. Энд янз бүрийн хулган мэд амтан илбэг. За одоо тарвах цуран бурмыг хэлж байгаа шиг хотон зөндөө байгаа. Урт сүлтээ харахыг тэд иддэггүй. Шувуундаа өгчдөг. Тэгэхээр зөвхөн казакууд бүргдээр ан хийдэг биш. Монголчууд шууд хийжэдэг байсан бөгөөд. Ерөөсөө айл болгон бараг шуутай. Мөн ирчүүд ялангуяа ихэнх нь шуутай. Шуулхан ухаан гэж falconry гэдэг те. Тэгэхээр ерөөсөө харахуул барьж иддэггүй. Тим амьтдыг бол шувуундаа өгчдөг байна. Богино сүултээ хулган охтон мэтийн жижиг хулган төрлийн амьтдыг тэд иддэг. За магадгүй тарвага дээрээс эхэлж байгаа бах те. Бас соогуур гэж нэрлэгдэх тарвага төрлийн амьтан бий. Өвөлдөө 20-30 нэг нүхэнд орж цугларч 6 сар унтдаг амьтан. Тарвага. Тиймээс тэднийг их хэмжээгээр барьж аав. Мөн муурны сүүл шиг урт сүултээ коней гэж нэрлэгдэх амьтад бий. Муурны сүүл шиг урт сүултээ амьтад. Сүүсгэндээ хар цагаан үстэй. Энийг музейд үзэж яхад хэлээд байсан да. Ийм дээгүүрээ нэг булган шүв шиг тийм хийж өмсөж болдог гэж хэлсэн байсан. Олон төрлийн идэвхтэй тохиромжтой жижиг амьтад маш их бий. Тэдгэрийг ялган танихдаа тэд тун сайн. Би тэнд буг ерөөсөж харсангүй. Туулай баг харин газел их харлаа. Газел гэдэг нь одоо гөрөөс маш их харсан гэж байна те.
Зэрлэг илжиг харин асар олон сүргэлж байхыг би олж харав. За зэрлэг илжиг гэдэг бол одоо хулан хэлж байгаа тийм. Урт нарийнхан сүлтэй хулан. Мөн аркали гэж нэрлэгдэх өөр төрлийн амьтныг олж харав. Зэрлэг хон шиг. За аргал байна тийм. Биеийн лав хонтой адил. Ивэр нь хоньныхоос гүдгэр морий. Маш том тул би хоёр иврийг нэг гараараа өргөхөд ч маш бэрх байлаа. За аргалын ивэр бол бас хүнд шүү. Эдгээр ивэрнээс тэд том аягыг урлан гаргаж авдаг. Тэгэхээр аргалын иврээр аяг хийдэг байсан байна те. Одоо ч барыг тийм аяг хөдөө орнуудгаар бас байдаг гэж магадгүй. Тэдэнд шонхор, сар шувуу, үлэм жолон бүгдийг нь баруун гартаа тэд авч яв. Мөн тэд шонхрын хүзүүнд үргэлж жижиг арис хөвөө уйж цээжний дунд хүртэл унжуулна. Энэ яг Чингисийн музейд харсан. Мориных нь урд нэг юм дандаа юм улаан нэг юм тийм чимэг болсон зүйл. Шонхор нь хүртэл ингээ хүзүүндээ тийм унжуулсан. Ерөөсөө амьтдаа тэгж аяйгуу гоё нэг юм улаан өднүүд шиг юмар ингээ чимгэлдэг байсан юм билээ. Тэгэхээр одоо энэ ч нэг тодорхой болж байгаа нь сар шуу гэдэг нь магадгүй харцаг байх л та. Юу гэхээр шонхор харцаг хоёроор бол угаасаа саяын нөгөө ярьж байгаа шиг ерөөсөө юм үлийн цагаан огтон те зурам, хулган за дээшлээд бүр туулай бариулж байгаа. Бас миний олж мэдснээр одоо тавтаа шиг хэмжээний жижигхэн шуудууд бас өөрөө natural Viagra болж өгдөг гэж би сонссон арабуудаас. Юу гэхээр эрэгтэй хүний тестостероныг бас маш дээшээгээ ингэж өргөж өгдөг. Тийм махнаас нь тийм юм авдаг гэж. За бүгдээрээ цаашаа явцгаая. За шонхрын талаар ярьж байсан. Тэд цээжний дунд хүртэл нь арис хөвөө уйж унжуулж өгдөгөө гэж шонхроос. Ингэснээр олз руу дүүлэн нисэхэд зүүн гараараа тэр оосроос нь татан шонхрын толгой цээжийг доош барьж салхинд цохиулан дээш хөөрхөөс сэргийлнэ. Тэгэхээр ингээд уяатай бас нисгдэг байсан юм биш үү? Ойрхон тавиад, ойрхон бариулаад буцаага татчихдаг те. Инхүүтэд хоолны ихээхэн хэсгийг агнаж олдог. За ерөөсөө ирчүүд бол ерөөсөө өдөржингөл анд гардаг. Ангийн махаар холдог гэсэн мэт. Зэрлэг амтэн хөөхтөө олон түмнэрээ цуглан ам байгаа гэж мэдсэн газрыг өргөн мантлыг бүслэн барьж аажмаар ойрцоор олцыг хашаалсан мэт дотор нь шавхран багтаан төгсгөлд нь ном сумаар харван ална гэж. Нэг уулыг тойрлоо, маш олуулаа тойрлоо, бүсэлж авлаа, сумаа гаргаж ирлээ. Эрхийн мэрэг 10 чиг эрхийн уран дээр эрхийгээр төгсөж байгаа л. За би өөрөө сур хараагаар удахгүй хичээлэх гэж байгаа. Хичээлээд үзэхээр бас таатай гоё контентууд хуваалцсанаа. Монголчуудын хувцаслалт өвөл дор хаяж хоёр үслэг гадуур хувцас хийж өмснө. Нэгийг нь үсийг нь дутагш харуулan, нөгөөг нь үсийг нь гадагш салхи цас руу харуулan өмснө. Сүүлийнх нь ихэвчлэн чон үнэг шилүүсийн арьсаар хийн. Гэр дотор суухад нь дахиад нэг илүү хөнгөн үслэгийг хэрэгэлдэг. Ядуус нь гадуур хувцаа нохоо ишигний арьсаар хийдэг. Тэгэхээр ер нь бол гадна талдаа үстэй, дотор талдаа үстэй. Гадна талах үстэй хувцаа тайлж тавилаа. Гэртээ орж ирлээ. Дахиад гадна талдаа үстэй өөр хувцас өмсдөг байсан байх нь тийм. Ирчүүд толгой дээрээ дөрвөлжин талбай хэсгийг халимлаж түүний урд хоёр өнцгөөс чамархай хүртэл толгойн хоёр талаар үржлүүлэн халимлана. Мөн чамархай дагцнаас хүзүүний хонхор дээд ирмэг хүртэл цаашлаад духнаас орой хүртэл хусна. За чамархай гэдэг бол энэ хоёр хэсэг шүү дээ тийм. Чихний уртлын хоёр хэсэг. Дагцнаас хүзүүний хонхор дээд ирмэг хүртэл. Дагцнаас энэ дээшигээ хусаад цаашлаад духнаас орой хүртэл ингэж хусаад харин оройн орчимд хөмсөг хүртэл унжих үсгэн сэвлэгийг үлдээнэ. Тэгэхээр урдаа нэг юм жижигхэн сэвлэг үлдээгээд эдрийг бүгдийг нь хусаад толгойн хажуу талын үсийг үлдээн чих хүртэл сүлжиж огцоолно. Нэг бодлын одоо ингэж бисэд суулна ч гэж юу байх. Октийн хувцас эрэгтэйчүүдийнхаас огт өөр бол биш. Зөвхөн арай урт. Харин гэрэлсний дараагийн өдөр эмэгтэй духныхаа урд талыг тал толгой хүртлээ хусч. За эмэгтэйчүүдэд биелнэ. Гэрэлсэн эмэгтэй хүн толгойнхоо уртлын үсийг тал хүртлээ хусдаг байсан бахны шүү. Хятадын ийм хүмүүс шиг. Гэлэнмагийн сүмийнхтэй өргөнөөр адил. Гэхдээ бүх талаараа илүү том, илүү урт, урдаа нээлттэй. Баруун талдаа бүчилдэг дээл өмснө. Учир нь энэ талаар татарууд түргүүдээс ялгаатай. Түргүүд дээлийг зүүн талдаа бүчилдэг бол татарууд үргэлж баруун талдаа бүчилдэг. Мөн тэд бокка гэж нэрлэгдэх толгоон гоёлтой. Бокка бишээ наа чин бохдог. Эмэгтэй хүний бохдог малгай. Үүнийг холтос эсвэл олдож болох өөр хөнгөн материалаар хийж хоёр алга нийлүүлж тойрмоор дөнгөж тэрхүүц өргөний тохоо баримжаа ба түүнээс өндөр. За ер нь бол нэг тохоо өндөртэй юм байна те. Дээшийг бол нэг тохон өндөртэй хийдэг. Тэгээд бүчилж барьж хоёр гараар ингэж бүчилж барьж болох уц гэж байна. Багны титэм шиг дөрвөлжин хийцтэй байна. За дээшигээ болохоор дээр энэ дөрвөлжин тэгшхэн талбайтай байдаг те. Орой дээрх дөрвөлжин тавцаг дээр нь эсвэл яг тэр дээр нь дахин нэг тохоо ба түүнээс урт өдөн сүлжээ буюу хөнгөн нөмөрсөг саваа тавина. Гэтэл ямар ч байсан нэг тохоо хэртэй богтго дээшээ байгаад энэс дахиад нэг тохоо хэртэй дээш өд
дээр нь суулгаж өгдөг байх нь. Тэр үд суулгадаг хэсгийг нь би бүр яг харсан Жингсийн музейд бол айгүй гарагчлаа. Тэр өдөн сүлжээгийн толгойг тогсны өдөр чимж, ирэмгийг нь ногоон нугасны сүүлний өдөнд хүрээлүүлэн бас үнэт чулуугаар гоё. Ийм гоёлыг чинэлэг хатагтай нар толгоон дээрээ тогтоож, дээд биендээ онц зориултын цорхоотой өслөг бүрх малгайтайгаар чанга бэхлэн. За одоо энэ нэг ирүүндээ бэхэлдэг хэсгийг ярьж байгаа шиг ирүүндээ бэхэлдэг. Иймээс хит хитэн хатагтай хамт мурдсныг алсаас харахад бүгд л толгой дээрээ дуулга, дээр нь жад барьсан цэрэг мэт харагддаг. 2-3 хатан богтго малгай өмссөн давхиа явж байгаа хөдөө харж ин гэдсүүлтөө. Бүр ингэ яг жад барьсан цэргүүд шиг харагддаг гэж тэ. Учир нь богтго нь дуулга шиг, харин дээрх өдөн сүлжээ нь жад мэт үзэгддэг. Эмэгтэйчүүд бүгд ирчүүд шиг эмээл дээрээ 2 догол сууж морь ундаг. 2 догол сууж гэдэг нь юу гэсэн үг юм бол? Магадгүй энэ орчуулган дээр жоохон алдаатай байж магадгүй, ямар ч байсан баг юм хагас сууж морь ундаг гэсэн байж магадгүй шүү. Ирчүүдтэй адилхан юм хагас зогсоо байдлаар морь унж давхдаг гэсэн байж магадгүй. Тэд бүсэлхэндээ цэнхэр торгон бүс ороож, цээжийг нь өөр нэг туузаар ороон дарлуулж, мөн нүдний доогуур цагаан алчуур татан цээж хүртлээ унжуулна. Энэ цагаан алчуур татан цээж хүртэл унжуулна гэдэг нь хоёр талаасаа нөгөө сувд унжуул цээж хүртэл унжуулахыг ярьж байна уу? Эндхийн эмэгтэйчүүд гайхмаар, бүр гайхалтай таргана. Хамгийн жижиг хамартай нь хамгийн үзэсгэлэнтэй тооцогддог. Тэд нүрээ будаж, хэв төрхөө муухай болтол нь өөрчилдөг. Тэд төрхтөө ор засаж хэвтдэггүй. За энэ өөрөө Christian хүн учраас бас нөгөө Христ итгэлтэй хүмүүс ч нөгөө Бурхны өгсөн гоо үзэсгэлэнтэй яг энэ өгсөн царай дүр төрхийг өөрчлөхийг бол илүүд үзэж байгаа шүү дээ. Энэ дээр ингээ ингэсэг төрхөх гэдэг. Эртний хаадын хаттын ингэсэгний юм олдуурууд байдаг. Монгол хаттууд нүрээ буддаг байсан. Хамгийн эртнээс мейкап хийдэг байсан. Тухайн үеийнхээ одоо Kylie Jenner, Kim Kardashian-тэй зөвлөх нь цаашаа Монгол хатдаг. За ямар ч байсан тийм Kylie Cosmetics шиг тийм гоё ингэсэгнүүдтэй байсан. Тэгээ жижигхэн хамартай байх тусам үзэсгэлэнтэй тооцогддог байсан гэж байна. Тэгээд гайхамшигтайгаар тархан гэж шүү. Бас энийг би яг түүхч судлаач хүнтэй ярилцаж асууж байсан яг Монгол эмэгтэй хаттууд яагаад юм тархан байсан бэ? Яг тэр Хувлаа хааны хаттууд ер нь ингээд хаадын алтан уургийн хаттуудын зураг байгаа байхгүй. Тайваны музейд хадгалагдаж үлдсэн юм хаттын зургууд байна. Ер нь бол ихэнх нь юм чаби, бондор. Тэгээд яагаад юм байгаа юм бэ гэдээ асуухаар яг орчин үеийн 21-р зууны гоо зүйн өнцгөөс те одоо энэ хим хэмжүүр стандартаар 800 жилийн өмнөхийг дүгнэ гэдэг утгагүй гэж. Тэр үедээ мэдээж хүмүүс маш их дайнтай, зовлонтой, одоо ядуу те хэцүү байх үед чи жинтэй байна гэдэг бол өөр байсан байж болно гэж. Бас дээрэс нь дэлхийн 2 дугаар дайны үед бол те жоохон юм чаби эмэгтэйчүүд айгүй гоё эмэгтэй гэж яригддаг байсан гэж байна. Яг тэр чинь дайны үед хүмүүст хоол хүнс байхгүй, эдийн засаг хэцүү, мөнгө үн хөөрөгдсөн. Ер нь яалчгүй бас жинтэй байна гэдэг, тарган татгалан байна гэдэг чинь өөрөө бас тодорхой хэмжээний амжилттай байгааг илэрлэл байсан гэж. Тэгэхээр гайхалтайгаар тарган байсан гэж. Эмэгтэйчүүдийн үүрэг бол тэрэг хөтлөх, гэрийг тэрэгнээс буулгах. За гэрээ нүүлгэх бол эмэгтэйчүүдийн ажил байж. Буулгах нь тийм буцаж ачиж суйрлуулах. За бүр яг ингээ гэрээ бүр ингээ тэмэн тэргэндээ ачаад буулгах бол эмэгтэйчүүд адил. Үхэр саах, цөцгийг туйлж, тос гүрүүт гаргах, арьс илдэх, ойдол хийх, эдгээрийг тэд шүрмснөөс утас гаргах зэргийг хийдэг. За иймэрхүү ажлуудыг хийдэг байсан байна. Шүрмсийг нарийн судал болгон салгаж, дээр нь нэг урт утас болгон мушгид сүлжинэ. Бас гутал оймос хувцас сойно. Тэд угаалга хийдэггүй. Тэгвэл бурхан хилэгнэж угаасан хувцаа норхоор дэлгэн тавьбал аянга нэргэнэ гэж үздэг. Одоо бид нар бол ингээл за өдөр бол усанд ордог тий халуун хөт устай байранд баймаар байдаг. Одоо юу гэдэг хөлөрхөөрөөл усанд ордог. Жохон үнэр танаар харахаар шууд усанд орно. Тэгэхэд энэ дээр үед бол усанд орохыг цээрлэнэ. Хувцаа угаахыг цээрлэнэ. Угаасан хувцаа хатаах гэж тавих юм бол аянга нэргэнэ гэж үздэг. Гэтэ аюул сонирхолтой санагч энэ аянганы ойлголт байна. Одоо монголчууд аянганаас айгүй хайдаг гэсэн гэж тэнгэр хилэгнэнэ гэж ярьдаг те. Тэнгэр чамайг нэргээсэ ч юм уу. Тэгэхээр аянганаас бол маш их хайдаг. Хэрвээ аянга гадаа цахих юм бол гадны хүний гэрээсээ бүр гаргадаг байсан гэж байна шүү дээ. Тэгээд эсхийн дороош нуугддаг. Аянга цахилж дуустал. Тун сонирхолтой. Тэгээд одоо бүр хараалын үг нь одоо чамайг тэнгэр нэргээсэ шүү дээ те. Тэгэхээр нэг юм тэнгэр гэхээр л нэлээд л тийм маш их имээлттэй, хүндэтгэлтэй ханддаг, айдаг, биширдэг, нөгөө аюу тугай биширдэхгүй гэдэг шиг тийм байж гэж. Ирчүүд нумсан уурлах, дөрөв амгаа хийх, имэйл оёх, гэрийн мод тэрэгний мужааны ажлыг хийж, адууга арчлах, гүү саах, айраг бүлэх, айраг хадгалах, ширэн сав хийх, мөн тэмээг арчилж ачаалах үүрэгтэй хонь ямааг эр юм ялгалгүй илчлэн харна. Зарим ирчүүд, заримдаа эмэгтэйчүүд сана.
Тийм тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн мал аж ахуйгаа тойрсон ажлууд бол хоорондоо ингээд ээлжлээд явчихж байгаа. Гэхдээ эрчүүдийн хийдэг байсан зүйл бол дандаа тэр уран дарахны ажлууд, мужааны ажлууд, адуу гарчлах тиймэрхүү ажлуудыг хийдэг байсан гэж байна. Тэд арсыг нь хоньны эсгэлэн сүү, давсны өтгөн зурагмаар илтэнэ. Гар толгоогоо угаахдаа амандаа ус дүүргээд, гарлууга айжуухан гойжуулан норгож түүгээрээ үсээ болон толгоогоо норгож угаана. Одоо ч гэсэн тийм биз дээ. Чи хөдөө бол тэгэн штэ. Тэр чи уус тэгж л угааж хүүгээл жоохон гаргаал угаагаад фүү жоохон гаргаал угаал ингэж байгаа л нүргээ гээл те. Одоо яг орчин үеийн дүүнер бол мэдхгүй байж магадгүй ши. Яг хотын төвийн дүүнер бол мэдхгүй байж магадгүй. Мэдхгүй. Би бол багтаа үе мэдэр явахт бол тэгэл амнаасаа ус бүгж гойж болж байгаа л нүр угаачдаг байсан шүү дээ. Тэгэхээр 800 жил ямар ч байсан манус нүр угаах аргаа бол ерөөсөө алтаагүй юм байна. Гэрлэлтийн тухайд за одоо том сэдв гарч ирж байна. Тэдний дунд хинч бүсгүйг мөнгөөр мал идээр худалдан авахгүй л бол ихнэрт гардаггүй. Тэгэхээр заримдаа бүсгүйчүүд хурмаа хийх наснаасаа хитэртлээ эцгийнхаа хажууд байдаг. Одоо нэг юм ингэж байгаа. Одоо энэ айгүй чухал зан үйл юм шиг санагддаг. Би бас нэг Дубайд нэг найзынхаа гэрт байж байгаа. Бид нар ингээд Дубайын тэр хавийн арабын нийтдээ баг 350 орчим сая билүү 450 сая хүн араб хэлээр ярьж байсан. Тэгээд Африкийн хотлын Морокко хэсэг гэдэг л ингээд бүгд л арабаар ярьж байгаа. Тэгээд тэр улсуудын гэрлэх ёс заншил бүгд тэр өөр байсан байхгүй. Бүр юм том мөнгөн тавган дээр ингээд бүр бэлэг сэлт тий алтан мөнгөн идэллүүд авчирж одоо эхнэрийнхаа талд хадмынхаа талд ингэж бүр цуваагаар нүүгж эхнэрийг ингэж худалдаж аавна гэж хэлэх нь хайшин. Ямар ч үсэн тэгж авдаг. Гуйж авдаг. Тэгээд Монгол энэ бас яг л адилхан л байна л да. Юу гэхээр эмэгтэй хүнийг маш их хүн цэнээр өгч байгаа байхгүй. Эмэгтэй хүнийг өгнө гэдэг бол тийм зүгээр ингээд за жаартай бол яваа суусуу миний өхөө өөрөө мэд гэдэггүй. Аав ээж нар нь ихнэрээ мөнгөөр мал идээр бүр ингэж өгдөг байсан гэж байна шүү дээ. Гэхдээ яг энэ зарна гэдэг утгаар биш байх шүү. Энэ гадны хүн учраас ойлгоогүй байсан байж магадгүй. Бүр яг ингэж одоо нэртэй төртөгөр юуж гуйж авахгүй л охиноо өгөхгүй ээ. Охиноо өгөхгүй. Тэдний дунд бэлэвсэн эмэгтэй архин гэрэлдэггүй. Учир нь тэд энэ амьдралд тэдэнд үйлчилж явсан хүн нөгөө ертөнцид нь үргэлжлүүлэн үйлчлэн гэдэгт итгэдэг тул бэлэвсэн эмэгтэй нас барсныхаа дараа анхны нөхрөл үгээ буцна гэж үздэг. Вау. Иймээс ичгүүртэй нэгэн заншил тархсан нь заримдаа хүүн эцгийнхээ бүх эхнэрүүдийг өөрийн эхээс бусдыг эхнэр болгон авдаг байв. Учир нь эцэг эхийн өрхөн ямагт хамгийн отхон хүүд өвлөгдөж ийхүү гэр бүл өрхөн түүний дээр бууж ирэх тул эцгийн эхнэрүүдийгээж тэр тижэн залах учиртай болно. Тэгээд хэрв өөрөө хүсвэл эхнэр мэд хэргэлчиж болно. Тэгэхээр эн чинь одоо яг энийг бас бид нар нэг Чингисийн музей үзэж байхад ярьсан байгаа. Та хэд манаас таалагдах юм бол энэ дээр би оруулчих. Ухраагаад үзэж болно. Юу ихээр Мантухай Сэцэн хатны талаар кинон дээр нөгөө Батмөхт Аян хааныг жоохон бахт наваад суудаг тэр түүх. Тэгэхээр ерөөсөө л яг л дээрүүдийг ийм л байсан байгаа тийм. Ерөөсөө гал голомтыг авч явж ирсэн хүн нас урах юм бол хамгийн баг хүү тэр гал голомтыг өвлж авдаг. Хамгийн баг хүү аавынхаа бусад эхнэрүүдийг нөгөө ялчгүй хариуцах ёстой учраас эхнэр болгож аавна. Хэрвээ хоорондоо зохицож болж их юм бол тэгээд бас яг өөрийнх нь эхнэр шиг хамтдаа харилцаанд ороод явж болдог байжээ. Тэднийг үгсний дараа эцэг рүүгээ буцна гэдгийг өөртөө хор хохирол гэж тэд тооцдоггүй байлаа. Хэн нэгэн өөр нэгэнтэй тохиролцсон охиныг нь авах болоход охины эцэг найр хийж охин нь төрөл садан руугаа зүхтан очиж тэндээ нуугддаг. Дараа нь эцэг нь хэлнэ. Хараач миний охин чинийх боллоо. Олсон газраасаа аваад яв. Тэгээд хүргэн болооч найз нөхөдтэйгээ хамт хайсаар олж очоод хүчээр барьж аваад үйл ялэг хүч хэрэгэлсэн дүр үзүүлэн өөрийн гэрт авч явнаа. Энэ нөгөө очиж ихнэрээ хулгайлдаг одоо богтолж өөрийн болгодог гэж ярьдаг штэ тий. Нэг юм нь юу ихээр одоо шууд зүгээр хүчээр очоод хулгайлцдаг бол биш байгаа байхгүй яг энийг уншихаар. Эхлээд тэр хүргэн болох гэж байгаа залуу аавтай нь очиж тохиролцдог. Тэгээд аав нь найр хийдэг, охин нь нуугддаг. Албаар ёс заншил болгож нуугддаг, хүү очдог. Тэгээд хүч хэрэгжилж байгаа дүр эсгээд охиноо аваад тэгээд тусдаа өрх тусгаарлаад гардаг байсан байх нь тийм. За шүүх ёсны тухайд хоёр хүн хоорондоо зодтолдож байхад хинч дундуур нь орж зүрхэлдэггүй. Бүр аавч хүүдээ тусалж үл болно. Харин дийлдэгдэж буйн ноёны шүүхэд давж заалтах эрхтэй бөгөөд нэгэнт гомдол гаргасны дараа түүнд хүрсэн хэнийг ч үхлээр шийтгэн. Тэгэхээр за хоёр хүн хоорондоо зодтолж байгаад магадгүй зодуулсан гэдэг нь шүүхэд хандаж болдог байх нь шүү дээ. Шүүхэд хандаад ямар нэгэн хэрэг үүссэн, шүүхтэр хэрэг үүссэн байх үед энэ хүн дахиж ямар нэгэн байдлаар хохирогч болох юм бол хохирогч болгосон хүнийг нь шууд үхлээр шийдэгдэг байсан байх нь тийм.
Гэвч арга хэмжээг даруй ямар ч цааталгүй авах ёстой. Биеэрээ гимцэн нь гим буруутай хүнийг олзлогдсон мэт дагуулж явна. Ямар ч нэгнийг баримт дээр үйлдэл дээр нь илрээгүй. Хэрвэл өөрөө хүлээн зөвшөөрөөгүй цагт цаазаар авч шийдэгдэггүй. Олон хүний гомдлоор буруутгагдсан бол түүнийг зовоож байгаад хүлээлгдэг. Хүн алга зэрэгт цаазаар авна. Мөн өөрийн биш эмэгтэйтэй хамт за юу яах юм бол бас асуудалд ордог байсан байх нь. Тэгэхээр ер нь бол ийм одоо гэр бүлээс гадуур харилцааг бол ерөөсөө авч хилцдэг байсан байх нь шүү дээ. Өөрийн биш эмэгтэйтэй ийм тийм болох юм бол одоо энэ бараг цаазаар авах хүртэл асуудал яригддаг байсан байх нь те. Өөрийн биш гэдэг нь ихнэр боол биш гэсэн санаа шүү гэж. Боолтой хүн бол боолтойгоо хүснээрээ харьцах эрх тэдэнд олгогддог байлаа. Их хулгайг мөн үхлээр шийддэг. За том хэмжээний хулгай хийх юм бол шууд цаазаар авах нь байна. Харин богино хэмжээний хулгай 1 хоног гэх мэт жижиг хулгай бол давтан үйлдэл дээрээ баригдвал хэрцгийгээр ташуурдаж зодно. Үүнтэй адил хуурамчилж өөрөөр хэлбэл өөртөө илч хэмээн залливчдыг бас цаазаар авдаг бай. Яг тэрний үчин бас илч гэж хэлж байгаа хүнийг баталгаажуулах арга бас байхгүй байгаа шүү дээ. Яг мэдээж гэрээгээ дээр байгаа. Гэхдээ өөр гаднаас ирж байгаа илч би төлөөлөгч байна гэж хэлж худлаа ярих юм бол тэр хүмүүсийг бол цаазаар авдаг байсан байна. Мөн элбчин шидтэн гэж өөртөө үзэгсдийг шулам хэмээн тооцож цаазаар авдаг бай. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар ид шид үзүүлэх гэж оролддог хүмүүсийг бол шууд цаазаар авдаг байсан байх нь шулам гэж үзээд. За бүгдээ оршуулгын ёс руу орцгоё. Хэн нэгэн нас урахад тэд чангаар гашуудан орилдог бөгөөд тухайн гэр бүлийн хүмүүс тэр жилдээ татвараас чөлөөлөгдөнө. Вау. Хайртай хүний алдсан асуудал зовлонгоор туулж явж байгаа хүмүүсийг татвараас чөлөөлдөг байсан байх нь 1 жилийн хугацаанд. Насанд хүрсэн хүний үхэл дээр байсан хэн байлдсан ч бай тэр хүн 1 жилийн турш мөнх хааны ордон хүртэл ямар ч сууцанд орох эрхгүй болдог. Тэгэхээр ямар нэгэн байдлаар ийм ажил явдалтай байгаа хүн бол 1 жилийн хугацаанд мөнх хаантай ойртдоггүй байсан байх. Яс нэг юм анзаараад байгаа юм. Яг монголчууд ийм нэг юм энерги гэдэг зүйлийг амар чухалчилдаг байсан юм шиг. Одоо ямар нэгэн байдлаар ажил үйлсэнд бүтэмжгүй явж байгаа ч юм уу те гэрт нь ямар нэгэн ажил явдал гарцсан байх үе тийм хүнтэй жоохон уулздаггүй, тийм хүнийг хааны ордон руу оруулдаггүй байсан гэж байна шүү дээ. Хэрвээ хүүхэд нас барсан хүний оршуулганд байсан бол 1 сар хязгаарлагдана. За одоо хааны ордонд орохоос 1 жил биш 1 сар хязгаарлагдана хүүхэд бол. Нас барагсад хэрвээ тэд язгууртан өөрөөр хэлбэл анхны эцэг буюу эзэн Чингис хааны удам бол тэдний булсны дэргэд үргэлж нэг гэр босгодог. Нас барсан хүний оршуулсан газар нь үл мэдэгдэнэ. Тэд язгууртныхаа булсны орчимд ямагт харуултай буудал байршуулж булшийг сахиулдаг. За би буруу санаагүй бол бурхан халдун уулын тэнд мянган уйгур хүнийг байлгаж амьдруулдаг байсан гэлүү дээ. Тэр хавийг сахиж хамгаалдаг. Тэгээд тэр хүмүүст нь одоо байдаг эсхийг би мэдэхгүй. Гэхдээ нэг тийм ам дамжсан яриа сонсч байсан. Уйгур гэсэн санагдаж байна. Тэгэхээр ямар нэгэн том хааны булш хаан байна тэр газрыг бүтэн нэг юм бараг овг аймаг шиг хүмүүсээр ингэж харуулж хамгаалуулж тэд нар нь үеийн үед тэ хүүхдүүдтэй ингэ энийг хамгаалж яваарай гэж хэлж хамгаалдаг удам бас гэж байсан байж магадгүй. За энэ бол зүгээр миний бодол шүү дээ. Тэд нас барагчтайгаа хамт эрдэнэс булшилдгийг би ойлгоогүй. Ер нь бол одоо хаадын булш бунхан хэрэгсүүр эдэр дээр ингээ хийсэн малтлагуудыг харахад бол одоо ингээ Чингис хаан музейд байгаа бүх юмыг харахад бол маш их алт мөн эрдэнэсийн чулуу маш их зүйл гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө алт эрдэнэсийг нь цуг булшилдаг байсан. Гэхдээ шалтгааныг нь ойлгоогүй гэж байна. Тэгэхээр магадгүй нөгөө хойд наснда хэрэглэн гэж үздэг байсан баг. Өөрийнх нь морин тэрэг тэр бүх зүйл дараагийн насанд нь хойд насанд нөгөө ертөнцид ашигладаг гэж үздэг учраас цуг явуулдаг байсан тийм. Монголчууд нас барагчдын дээр их шорон дов босгож зүүн зүг рүү харсан хүүс орчмын өндөртөө хундаг барьсан чулуун хөшөө босгодог. За энэ одоо нөгөө цом аяг гэж байгаа. Ийм цом шиг хэлбэртэй ийм аягийг хаан хүн бариад тэгээд хүүс орчмынхоо хэсэг цом аяг барьсан зүүн зүг рүү харуулж хүн чулууг босгож тавьдаг байсан гэж. Их шорон дов хүний нас барагчийн дээр босгодог байсан гэж. Тэгэхээр тал нутагт бол энэ олон довнуудын аль нь хааны угсааны хүний одоо оршуулгын бид нар мэдэхгүй те. Ямар ч байсан тэр хүн чулуу тэнд байна гэдэг бол тэнд ямар ч байсан нэг тийм юм байдаг юм шиг байна. Хин нэгэн өвтөхөд орон дээрээ хөвтөөд гэрийнхээ гадаа дотроо өвчтөнтэй гэсэн тэмдэглэгийг тэд тавьдаг. Тэгээд хинч дотогш орох ёсгүй бол ийм өвчтөнд үйлчлдэг хүнээс өөр хинч очиж уулзаж болохгүй. Харин их ордуудаас, хааны орднуудаас хин нэгэн өвдвөл ордны иргэн тойронд харуул тавьж хинч хил заагаас дотогш орох боломжгүй болгодог. Учир нь гаднаас иргэсэдтэй хамт муу сүнс эсвэл ямар нэгэн салхи нэвтрэн гэж тэд айдаг. Харин тэд мэрэгж төлөвчдөө дуудана. Эд бол тэдний шашны зүтгэлтнүүд юм а гэж. Тэгэхээр яг энэчнээс харахаар ер нь бол монголчууд хиймар сүлд тэр онголох, онгон дагшин байдал тэр салхи хүртэл нэвтэрж орж ирэх муу сүнс муу энерги гэдэг зүйлээс маш их цээрэлдэг байсан байгааз. Ерөөсөө тэр хүний малгайг бүснээс доошо тавихгүй, газар тавихгүй, дандаа дээр тавина. Хүний эр хүний хэмэр зориг сүлт нь бүсэндээ малгаандаа байгаа гэж үздэг. Ингээл бүх юмыг харахад хэлбэрийн төдий биш, маш их юм утга учир, юм нэг юм сүнслэг зан чанаруудтай.
Энэ нь бол нэлээд надад айгүй сонирхолтой, айгүй чухал бид авч явж үлдэх ёстой зүйл юм шиг санагдаад байгаа. За энд хүрээд ямар ч байсан Rubric-ийн тэмдэглэлийг бүгдээр эхний хэсгээ дуусгая. Үргэлжлүүлээд 2 дахь 3 дахь партыг би оруулах болно. Та хэд маань бас өмнөх миний оруулсан Marco Polo-гийн тэмдэглэлийг үзэх хүсэх юм бол энэ дээр дараад үзээрэй. Тэгээд Marco Polo-г бол бид нар маш хураангуй явсан байгаа. Яагаад вэ гэхээр Юан гүрний түүх, тэр үеийн хятадын хотуудын талаар түүх, хот байгууламжийн түүхүүдийг бол маш дэлгэрэнгүй ярьсан байсан Marco Polo дээр. Харин яг энэ William of Rubric гэдэг энэ хүний бичсэн зүйл бол ерөөсөө л тэр чигтээ талын Монгол аж амьдрал, яг монголчуудын ахуй бүх зүйл байгаа учраас энийг ингэж олон партаагаар дэлгэрэнгүй өргөж байгаа юм шүү. За тэгээд дараагийн видеогоор удахгүй уулзцгаая.